Энэ тогтоолын төслийг бол дэмжиж байна. Дэмжиж одоо явуулах хэрэгтэй. За бид нар ч одоо бодлоготой бодлогогүй янз бүрийн одоо арга замаар янз бүрийн үнэтэй хил амтай ингээ баахан төмөр зам байраа, мохор төмөр зам барьцсан. За энийг одоо тодорхой эдийн засгийн хэрэгэлтэнд оруулахын тулд энэ оруулж ирж байгаа энэ холболтын асуудлыг шийдэхээс өөр арга зам бол байхгүй. Тэгээ энд нэг хэд хэдэн асуулт байна л да. За энэ 5-7 орд газар бол одоо бас л дэлхийд ховор тооцогдох 6.4 тэрүүн тон одоо нүүрсний нөөцтэй юм хосгоо орд. Харамсалтай нь бол монголчууд энийг маш их олон хуваагаад 4-5 хуваагаад ингээд одоо ашиглаж байгаа учраас энэ дунд тэр хулгайн өөрлөлдөг. За тэгээд тэр цаашаага нөгөө удирдлага зохион байгуулалт байхгүй нэгдсэн одоо тийм бодлого төлөвлөлт бол байхгүй. За тэгээд үн дээр нэгдсэн бодлого байдгүй дур дураараа одоо хийгдэг. Ийм л одоо замбрааг байдал одоо явцсан л да. Тэгээд энд одоо хамгийн ноцтой нэг асуудал бол юу гэхээр энэ ордын одоо тэр 3-4 үе гэж байгаа шүү дээ. Хамгийн одоо чанар сайтай жинхэнэ одоо яг цэвэр хоогсчих. За энийг одоо сорчилж ашиглаад бараг 90% нь ашиглаа хийс гэж байгаа шүү дээ. 92%. Гэтэл энэ чинь ер нь тэгээд цааштай. Тэгэд энэ 92% яаж ямар үнээр ихээр нөгөө л ам дээр нэг хэсгийн ам дээр нь тэгээд 60 62 66 долллараар нэг хэсгийн наас цааш нь зовчулж одоо эрч хүчлийн нүүрсгээд ингээд хулгайгаар гаргацсан явж байгаа шүү дээ. Гэхдээ ер нь тэгээд энэ 5-7 орд маань одоо цааштай эдийн засгийн одоо өрөө ашигын дэр нь ямар байдаг юм бэ? Энд дээр юм тооцоо судалгаа байна уу? Одоо сорчлоод авчихсан 92% нь ашиглачихсан. Одоо тэгээд энэ ингээд цаашаа нэг эрч хүчлийн нүүрсний хасах орчих хоогсчих зөвл нь энэ төргээд нэг тийм хэсэгт үлдэж байгаа юм байна л да. Тэг ер нь энэ одоо яг энэ юм одоо хагсгоогсчих зөвл нь эрчим хүчний нүүрсний одоо цаашдын хэрэглээ чиг хандлах энэ дээр юм ямар тооцоо судалгаа байна гэсэн ихний асуулт байна. Энэ бол ягаад ингэж асууж яах гэхээр энэ барьж байгаа төмөр зам энэ одоо их хэмжээний одоо хүн гарч байгаа дээр холбогдуулаад энэ аливаа зүйл бол дандаа эдийн засгийн тооцоотой хийгдэх ёстой шүү дээ. Нэгдүгээр асуудал энэ ийм юугаар асууж байна. Хоёр дахь нь бол юу гэхээр яг энэ шилжүүлж ачих байгууламжийг барихад одоо яг ойролцоогоор хэд орчим сая долларын одоо хөрөнгө орох вэ? Ямар нэгэн одоо тоогоор одоо энийг хийж болохгүй шүү дээ. Зүгээр миний сонсч яснаар бол нэг 160 орчим гэж сонсч яссан 300 орчим сая доллар шаардлагатай гэж одоо сонсч яссан. А хэрвээ 300 орчим сая доллар гэж тооцох юм бол энийг ямар юунаас хийх юм? Энд одоо оптек хэрэг хийхгүй. Одоо бараа солилцоогоор хийхгүй гэж байгаа. Тэгэхээр энэ мөнгийг одоо яаж гаргах гэж тооцож байгаа юм бэ гэсэн. Ийм одоо асуултуудад хариулт авъя. За асуулт өндрөлье. Хууль зүйн дотоод хэргийн сайд Ишгэг Нямбатар харуулъя. За би Эрдэнэс 5-7 тэр уулын ажлын төлөвлөгөөний дагуу явж байгаа хэсгтлаар би мэдээлэх зохимж байгаа. Энийн дараа Эрдэнэс 5-7 компаниг төлөөлсөн удирдлагуудаас нь энэ талаар хариулт өгөх. Зөвхөн нэг үнэн гэвэл яг Батөмөр гүшүүний хэлсэн үнэн. Энэ юу гэвэл энэ 12 жилийн хугацаанд Эрдэнэс 5-7 100 сая тонн нүүрс борлуулад байгаа. Энийхээ 92% нь буюу 92 сая тонныг нөгөө сайн чанарын коксчх нүрсээ зарсан. За үлдсэн 8 орчим хувийн одоо эрчим хүчний нүрс болон хагас эсэлсэн нүрсүүдэд зарсан. Өөрөөр хэлбэл энэ нэг талаас харах юм бол бид нар энэ ордоо сорчилж ашиглаж байна гэдэг ийм дүгнэлттэй. Би бол одоо бас их хурлын гишүүний хувьд санал нийлж байна. За үний хувьд юу гэж хэлэх гэж байгааг бол Батөмөр гүшүүн энэ юу вэ? Одоо энэ бидний тогтоолоор орж байгаа юмны нэг агуулга нь ерөөсөө нүүрсээ 20 сая тонн нүүрс гэдэг бол хольж зарнаа л гэсэн агуулга орж байгаа. Өөрөөр хэлбэл эрчим хүчний нүүрс зарна, нөгөө семи коксоо зарна, коксоо зарна. Ингээдтэй зах зээлийнх нь бөөний том гэрээ хийж байгаа. А ингээдтэй нөгөө нэг аль одоо хөрөнгийн мэржийн нэг үн бенчмарк тогтож гэрээ наривчсан гэрээг 8 дугаар сард байгуулаа л гэсэн санаа хийж байгаа. Хоёрдугаард би их хурлын гишүүдэд хэлгээд яагаад Хятадын China Energy компаниар энэ төмөр замын хил холболтыг бүгдийг гүйцээлэх гэдэг нь нэг бол
энэ өөрөө хоёр талтай баригдаж байгаа байгууллагч хэдий ч нийлж бай одоо нэг байгууллагч болно. Хоёр талтай хилийн болон бусад тусгай байгууллагуудаас олон төрлийн зөвшөөрлүүд шаардагдана. Худалдаа авах ажиллагааны хүндрэл төгслүүд гарна. Хамгийн гол нь манад ийм 40 метр хосгүр төмөр замын даацын гүр барьж исэн туршлагатай ийм одоо туршлага дутнаал гэсэн санаа баг. Тийм учраас хариуцлагаас нөгөө талтаа үүрэг бидрүүл зөвхөн төлбөрөө тавтлагын борлуулалтын орноос гүйцэтгэлийн дүнгээр барилга угсралтын дүнгийн төлн энэ хилийн тэгцээс наашаах манай нөгөө тавигдсан төмөр замын төгсгөл хүртэлх энэ хоорондох зардалал манай хариуцнаа л гэж байгаа. За эдийн засгийн өрөөгөөс тооцоолын үед юу гэж үзэж байгааг бол тавтлага төмөр замын техник эдийн засгийн үндслээр нэг 40-50 сая тонн нүүрс жилдээ энэ хил дамлсан төмөр замаар барина одоо тээвэрлэнэ гэсэн ийм техник эдийн засгийн үндсэлтэй. Одоогоор бол бид нар энэ мохор зам дээр ийм хэмжээний ачаал авч чадаагүй явж байгаа. А цаашид энэ холболт хийгдээд богино хугацаанд хийж дуусгах чадсанаар манай экспортын орлогод тодорхой хэмжээнд өөрчлөлт гарна. Экспортын бит хэмжээнд тодорхой хэмжээний өөрчлөлтүүд гарна гэдэг ийм тооцоолыг манай Эрдэнэс тавтлага болон бусад энэ ажлын хэсэгт орсон хүмүүсээс тооцоолуудыг гаргаж ирсэн. Мэдээж хэрэг та өөрөө эдийн засгийн хүнд мэдж байгаа энэ автомашинаар тээвэрлэх тээвэрлэлтийн өртөг төмөр замаар тээвэрлэх тээвэрлэлтийн өртөг хоёрын хооронд бол тэнгэр газар шиг зөрөө байгаа. Ингээд ирэхээр манай нүүрсний хятадын зах зээл дээрх өрсөлдөх чадвар, үнийн хувьд өрсөлдөх чадвар маань эргээд бас нэмэгдэнэ гэдэг ийм олон зүйлүүдийг одоо харж энэ яаралтай энэ ажлыг дуусгая. Алин болгоо олон жил хятадын талдаас тэр 8 жил гарan манай талдаа ингээд үндсэндээ жил гарan төмөр замаа барьчаад хил тамсан төмөр замаа байгуулж чадлаггүй энэ төмөр замынхаа өрөөгөөжийг харж чадахгүй байгаа явдал нь нэг нэгтэлтэй бол эмгэнэлтэй. Тийм учраас яаралтай барьж байгуулах хоёр талын бас улс төрийн тохиролцоонууд бас сая урд хийгцэн энэ өрөөгөөжтэй байх талаасаа. За